2025 он бол маш сайхан жил дүүрж байна. Тэгээд удахгүй болох 2026 онд маш их амжилтыг хүсье. Тэр төр засгаас миний ажилласан хөдөлмөрийг үнэлж төрийн дээд одонгоор шагнасанд баяртай байна. Тэгээд ард түмэндээ монголчууддаа сайхан баярлалаа, сайхан шинэ жилээ тэмдэглээрэй гэж хэлмээр байна. Манай Монголын жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээний байгууллагын маань шинэ жилийн цэнгүүн болж байна. Тэгээд бас энэ баяр дээр бас салбарын тэргүүний ажилтан гэх тэмдэг авсандаа маш их баяртай байна. Монголынхоо нийт одоо баялаг бүтээж байгаа бүхий л хүмүүстээ одоо Монгол орн маань мандан мадарч байх болтугай гэсэн тийм сайхан ерөөлийг өргөн дэлгүүлье. Өнөөдөр баялаг бүтээгчдийн шинэ жилд ороод ийм гоё шинэ жилд ороод их сайхан сэтгэгдэл бас сайхан байна. Аймаг аймгийн төлөөллүүд мөн одоо Монголын бүх одоо бизнес эрхлэгч, баялаг бүтээгч нар одоо салбар салбарынхаа одоо энд хуран цугласан үнэхээр сайхан үдшил болж байна. Тэгээд та бүхэндээ шинэ оны мэнд хүргэе, шинэ жилийн мэнд хүргэе. Цасан ширхгийн давгаар инээд бэлэглэе, цагаан сувны өнгөтэй хайр бэлэглэе, амсаа толихом аз жаргал бэлэглэе, айлчдан ирж буй 2026 оны баярын мэндийг хүргье. Монголчуудаа баялаг бүтээгчдээ хөгжүүлж дэмжиж Монгол улсаа мандуулъя.